Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Он цагийн хэлхээс нэвтрүүлгийн маань ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаарын зочин хомирт Монгол улсын ерөнхийлөгчийн үндэсний аюулгүй байдал хариуцсан шинжээч, түүхэн шинжлэх ухааны доктор профессор, Монгол улсын гавьяат багш, Жамсрангийн Баясах доктор мань хүрэлцэн ирсэн. Тань өдрийн мэндийг хүргэе. За, сайн байцгаана. За, юуны өмнө Баясах доктортойгоо ярилцах зүйл гэвэл манай Монгол улсын томоохон хөрш гүрэн болох Хятад улсын Хятадын коммунист намын 100 жилийн ой тохиож байгаатай холбогдуулан хідэн зүйлийг тодруулж ярилцъя гэж бодлоо. За, тэгээ бүгд Хятад улс бол одоо тауд мэдж байгаа. Манайх бол авторитар дэглэмтэй улс гэдэг нэг намын удирдлагатай юм аа. Тэгээд энэ улс бол хэдийгээр төхөр бариад одоо ингээд 49 оноос хойш явж байгаа 20 гасан нь бол Хятадын коммунист нам юм. Аа, Хятадын коммунист намтай бид нар бол үндсэндээ 30 жил харилцаатай байж байна. Аа, тэгээд таавууд мэдчихэе 66 онд пролетарийн соёлын хувьсгал гэж гарсан. Тэгээд Монгол хэвтэй харилцаа муутсан. Тэгээд энэ харилцаа бол үндсэндээ манай гадаад яамны сайд Цэг Гомсрон 80-ад оны сүүлчээр Орос улсын харилцаа үлдэхтэй харилцаа сайжрах хамтар сэргсэн. Тэрнээс хойш л одоо ингээд одоо 85 оноос хойш гэж бодъё л дээ. Үндсэндээ 30-40 жил бол бас харилцаа өргөн байна. Энэ 100 жилийн хооронд бол энэ эрх баригч намтай нь бол бид харилцаатай явж ирлээ. За, өнгөрсөн оны 10 сард Хятадын коммунист нам бүгд хурал оролдоод түүн дээр Хятадын өвөрмөс онцлогтой социализм байгуулчлаа гэдгээ зарласан. За, Хятад бол нэг онцлог нэг намын удирдлагатай, тэрнээс гадна эдийн засгаа 5 жилийн төлөвлөгөөр явуулдаг. Тэгээ нэг намын босоо тэрхлэгээр бүх юм авдаг учраас сахилг бат дэг журам сайтай. Тэр бодлого нь бол дээрээсээ доош ингээд явдгаар онцлог. Тэг бодлого нь байн хэрэгдчихэд. Тийм учраас бид Хятад улсаас суралцах хэрэгтэй юм. Энэ улс бол дэлхийн одоо үндсэндээ нэг намын улс болж байна. Орос Хятад хоёр бол авторитар дэглэмтэй юм улсууд байна. За, тэгээ Ши Цзиньпин 14 онд гарч ирсэн. За, тэрнээс хойш бол одоо энэ намын удирдлагт бол одоо ингээд үндс суульд нь өөрчлөлт хийгээд одоо бас дахиад нэг 10-20 жил бол ажиллах юмстай байна. Сая Си Цзиньпин дарга бас компани ажиллагаа тайланга тавихтаа ядуурлас бүрэн гарч чадлаа гэж хэлсэн шүү дээ, тийм ээ. Чухам ямар бодлого хэрэгжүүлээд? Аа, тэгээд энэ хүмүүс бол Хятад бол дэлхийн их хүн амтай улс. Тэгээд бид нар харилцаа муух байх үед бол Хятадын хүн амын 80% нь бичиг үсэг. 200 сая нь өлөн жил мөр гэж хагас үйлчлэлгийн байдалтай байдаг гэж ярьдаг байлаа шүү дээ. Тэгээд одоо энэ ядуурлаа дууссан. Аа, бичиг үсэхгүй явдалд бол бас их агц гарсан байна. Маш хурдтай байна тийм ээ. Тий, тэгээд хүн амаа хитэх үсэхгүйгээр мавзддгийн үед бол төлөлгөө төсөлт гэдэг юм байсан. Тэрийг бол хэдэн жилийн өмнө салчлаа. Тэгээд цөөн тоот үндэстэн бол шүү дээ, хоёр хүүхдтэй байх гэж өвчөөр. Одоо цөөт онцсон гэдэг шиг Хятад ээч хүн амын 95% нь нөгөө Хятад үндэстэн хань үндэстэн гэж манайхан ярьдаг. Тэр а бусд нь бол тэгээ цөөт онд үндэстнүүд байна. Тэдний дандаа өөртөөс хорон та. Өөр Монголын өөртөөс хорон гэж байна. Шинжээч Уйгурын өөртөөс хорон гэж байна. Гуан Шижваны өөртөөс хорон гэж бас байна. Төвдийн өөртөөс хорон гэж байна. Ганиша хатгийн өртөөс хорон гэж байна. Энэ тав үндэстэн бол ба шүү дээ. Их тав үндэстэн гэдэг дотор бол хан үндэстэн, Монгол, Хятад, Төвд, Уугар төвдүүд гэдэг тав үндэстэн явдаг. Тэгэхээр соёлын хувьсгалын үүд чи тэр
Өвөр Монголд бол шүү дээ. Өөр хүнд нэг хүүхэдтэй байхын бодлого нь хамрагдаагүй. Хоёр дахь хүүхдээ гарах гэж өвшөөрсөн. Тэгсээр нөгөөч хүн цөө юм болох тэр хичнээн өсөд өсөд тэр нь тоон нэмэгдэхгүй байгаа байхгүй. Өвөр Монгол өөрөөс хорон одоо жишээ нь 28 сая хүнтэй гэж бодоход байна шүү дээ. Монголд үндсэн зөвхөн 3 сая байгаа. 3 саятай шурхгүй байх шээ. Тэгээ энэ ус яагаад ингэж актер хөгжвөө гэдгийг харъя л та. 1 тэрбум 300 гаруй сая хүн амтаа. Эдийн засгаа бас яаж ингэж тогтворлаа гэж бодож байна. Аа тэгээд эдийн засг бол одоо нэг нам бодлого нэх нарийн явж байгаа учраас дандаа хөлгөөтэй явж байгаа учраас энэ бол бүтээд байна. Тэгээд Ши Цзиньпин гарч ирсэн нь ядуурлыг үгүй болгоно гэсэн. Аа тэгээд өнгөрсөн оны тэр 10 сарын бүгд хурал дээр бол одоо хэд тэн хуами 400 сая нь дундаж амжилттай боллоо гэж. 400 сая нь. Тий. Одоо тэгээ 2035 он гэхэд хятадын хуамын 80% нь 800 сая нь биш та дунд амжилттай болно гэж. Дундаж амжилт гэдэг нь дэлхийн түвшээр бол нэг хүний орлого нь таны өрхийн орлого 100,000 доллар биш та. 100,000 доллар. Тий. Хэдийн хуцааных? Гэхдээ одоо болцоод 400 сая байна. Одоо дахиад нэг 10 хэдэн жил 800 сая тийм болох нь шүү дээ. Тэгээ энэ ус бол одоо дэлхийн нэг номер ус болцсон байна. Үнэхээр. Бүх юм дээр яваа шүү дээ. Батлан хамгаалах зардал дээр шүү дээ. Хамгийн том аримтай. Хамгийн мундаг зэвсэгтэй. Одоо сансар ихтэл байнга юу яаж энэ ангаргийг эзэмших хөтөлбөр дээр орцсон явж шүү дээ. А саран дээр эдэр чинь бол онгоц суулгаад үүсцсэн. Ийм ба. Бүх чиглэлээр энэ ус бол хөгжиж чинь. Тэгээд энд бол төрийнхэн бодлоо доктортой байна. Уушин бол хэтхэн бол ээ чи хуу амын 80% нь шүү дээ. Бичиг үсэхгүй байсан гэж ярьдгүй л шүү дээ. Тэгээд тэрнээс хойш одоо бодлого их актер шинжлэх ухаанд бол асар их мөнгө зарж байна. Хятад хүн бол гадаад хэлд мэддэггүй байсан. Одоо тэгсэн чинь их олон эрдэмтнүүдтэй усууд дандаа өрөндийн усууд явуулж байна, баруунд явуулж байна. Манайч сэрж сурж байгаа оюутнууд их байна. Тэгээ манайхын гол дээр эрдэмтэн өвөр монголоос юм уу, хар муур юм уу, одоо гэр юм уу, монголчууд амьддаг газраас ирж байгаа усууд их байна. Аа Шинжаан уугар өртөөс хорнуудаас усууд ирж байна гэх мэтчлэн. Ер нь хятад ус бол их том хөгжлийн гараага эхлүүлсэн. Энэ бодлогын төлөвлөгөөтэй. А тэгээд Ши Цзиньпин гарснаас хойш л одоо 400 сая хүнийг ядуурлаас гаргалаа. Дундаж амжилттай боллоо. Зарлжлаа. Хятадын коммунист намын 100 жилийн ой тохиож. Энэ бол орчин цагийн Хятад улстай бол салшгүй холбоотой түүх шүү дээ. Энэ хугацаанд онцлох үйл явдал түүхүүд зэрэгс тавс дурдж өгөөч. За тэгээд Хятадын коммунист намыг байгуулсан улсууд Хятад нэгтэй улсууд байсан. Лидер Жао гэж байсан. Тэр нь 25 онд байна шүү дээ. Аа бодлоод хорогдсон байдаг. За тэгээд дараад нь Чэндэш юу гэж хүм байсан. Тэр нам анх байгуулж чадсан байсан. За Чүчибогод бас нэг мундаг хүм байж тэр байж. Хятадын коммунист зам 21 онд байгуулагдаад төрийн эрх автлаа 1949 он бүгдээр нь хатварц байгуулагдлаа. Дотооддоо их тэмцэлтэй байсан. Гаминдантай их тэмцдэг байсан. Гаминдан шиг бол одоо Тайван дагуу ирэх хэрэгс нам байж та. За тэрнтэй бол шүү дээ. Манайх бол Гаминдан нар тусгаар багтлаа хүлэн зөвшөөрөх гэж их хүчин шармадаг байсан. 25-27 онд байж та. Монгол ардын намын төлөөлөгчд хятад нанкинд их тусаалл болсны дараагаар очиж хоёр намын харьцаа тогтоох гэж байна шүү дээ. 100,000 янчаан барьж авчихсан байт. 100,000 янчаан гэдэг юм бол тэр үед Америк доллар, Мексик доллар, юань гэдэг нэг харьц нэг гэдэг хэвээр байж. Тэгэх сони юм байдаг. Одоо тэгээ энэ чинь нарийн судалсан хүмүүс бол манай аав жамсар хүн гэж хүм байлаа. Монголын тусгаар тогтлын сэргэлт гэдэг нам байцсан. Тэрэн дээр та нар үзвэл 14 онд Хятадын салбар Монголд нээжсэн байдлаа. За тэгээд 24 онд улсын сан хумрагт Монголчин 500 сая доллартай байсан байдаг.
гэсэн. Бүгд цааны үед чинь бас их мундаг бодлого юм болж. Тэгээ бид нар 2000 гарч иж, он гарч иж улсын төсөв чинь 500 сая доллар хөвлөлээ шүү дээ. Гэхдээ 24 он тийм мөнхтэй байсан байна. Гайхалтай. Энийг бол одоо тэгээд нөгөө мөнгөнд тэмцэгт хийх гэж орс даваад ч өгөөд тэрийг ер нь тэгээд барьцсан юм шүү гэж ойлгоод. А тэр баримт нь одоо хүртэл олдхоо байлсан. За 90 он хүртэл Монголд арчлага арахаас өмнө гадаад та харьцах асуудлыг Москва мэддэг байлаа шүү. Тэгээд Монголын гадаад Москва мэддэг бас. Тэгээд Москвагөөр явдаг. А тэгээд одоо гадаад арга хэмжээнд зардал ихэ 500 сая доллар байсан. Тэр үе чинь нэг намаа бодлоготой байсан. Намын төв ороо тэр мөнгө нэрдэг. Төв орооны гадаад харилцааны хилцгийн доор харьанд нь бол одоо гадаад харилцааны яам байх нь шүү дээ. Гадаад явдлын яам гэдэг байсан. Гэх мэтлээ одоо их мөнгөтэй байсан мөнгөгүй болцоо аль байдал их сонь. Тэгээд одоо гадаад арга та нар тийм хий тэгээд бидний үгээр дуур гэдэг юм. Москвагийн үгээр яддаг. 90 онд хөвтөн дайн дуслаа, Берлиний хан байхгүй боллоо, зөвлөлт холбоос байхгүй болсноос хойш бид бол вэ дааж бодлого явуулах болсон. Нөгөө 5 жилийн төлөвлөгөөс татгалцсан. За тэгээ арчлалыг сонгож явсан. Арчлалыг сонгоод одоо 30 жил боллоо. Бид юу олж хажив? Энэ одоо ерөөсө бид бол хоц юм их цөөхөн байж та. За одоо чөлөө тэмдэл бий болсон баг. Чөлөөтэй үгээ үзэлд айл ирхилдэг болсон. Олон намын тогтолцоо бий болсон. Тэгэхээр саяны сонголт юу болов? Улс төр их актер хэмрэл боллоо шүү. Нөгөө нь гурван гол нам гэсэн чинь арчлын нам нь агралтай. А тэгээ одоо сая ардын нам бол үнэхээр мундаг гарлаа шүү. Дөрөвчин сонголт энэ хоёр. Тэгэхээр Орос хятад хоёр бол Монголыг олон намын засгал, парламентын засгал, нэг намын тогтолцоотой ийм усаас болооч ээ гэдгийг мөрөөдөж байгаа. Тэгээ сая монголчийн их олон мөнгө өгөхөр амлалцлаа шүү дээ. Тэгээ сонссон уу? 400 миллиард доллар. За. Тэр хятад амлалцгаа. 400 миллиард доллар. Тий. Тэрний 17 одоо Монголын засгийн газрын төлөх өргөд арах нь шүү дээ. Өргөд авахд ашиглан. Ашиглаад одоо тэгээд тэрбэр юм хийж чадах уу? Тэр боцлогууд бас юм зээл юм уу? Тэр одоо охондоо тодорхойгүй байна. Аха. Хятад бол шүү дээ их баян улс учраас жилдээ бол 5 миллиард доллар гэв шүү дээ. Африк улсууд зарцдаг юм, өгдөг юм. А тэрнтэй адилхан манайд л 300 сая өгсөн. Их бага өрийг тэгэлсэн. Одоо ер нь ийм байгаа. Ер нь тэгээд Монголын түүхэд их сонирхож байгаа шүү дээ. Тэгээд одоо сая коронавирус гэдгээр одоо яав хилээ хаацсан байна. Манай онгоц одоо тусгай өргийн онгоц бол бууж байна. Дахиад бус онгоцод нисэхгүй шүү дээ. Цагаа өрчиж шүү дээ. Тэгээд бид ч одоо сар тахлын гарлаа 30,000 хүнээ барьж аваацсан. Тэгээд төрөн төрөөс анхны очисон бол одоо Батлуулгын ерөнхийлөгч зочсон хятадын 300 сая хүн баярлалаа гэсэн байгаа шүү дээ. Тэгээд Монгол улсын тусламж гэдэг их гоё нэр томьёо гарсан байна. Монгол эгтэрчин Өвөр Монгол уу гадаад Монгол уу гэж асуудаг шүү дээ хятадар. Ноён мөнгөөр хожроо, бай мөнгөөр хэн гэж. Мөнгө үгүй гэдэг одоо үг хэлдэг бас Монгол улс гэж. Тэр 30,000 хүнээс ч хоошул тийм Монгол улсын тусламж гэдэг үг хэтэл нь бий болж байна. Тэгвэл ч юм бол бас тусгаар улс гэдгээрээ хятад юм барил орос юм барьсан орос юм барьсныг орсод таг өнгөрсөн шүү дээ. Юу ч мэдээлээ. Энд тэгт бас сая юм барьлаа шүү дээ. Гэхдээ Монгол улс ч юм бол бас их түшигтэй улс байгаа байхгүй. Дэлхийн 2 дугаар дайны үед 4 жил одоо бүх юмыг фронт төгсөн. А тэрний гавьяагаар бол Ялтын баг хурлаар Сталин бүгдэн Монголоор дсэн статуск хөлийн зөвшөөрүүлж чадсан. Тэр мундаг олдож. Одоо 4 жил тэр барьсан хамаг барьсан юмараа тусаар төгтлөө бид олж авсан. А тэгэхэд хаттай
Гамандааны дунтрын ус бол манай тусаар нутгийн хүлээж гарсан. Сүрэнжүү дараа гоччихсан байтал. Сүрэнжүү дараагаа явахад шүү дээ энэ 3 сар бэлдээд англи хэл заалгуулад. Тэгээ уулж исэн мэт гэж. Шинэ 2 цагаас өглөө 6 болтол. Тэгээ тэр үед англи хэлтэй хүмүүс Монголд байсангүй. Тэгээ нэг орос зөвлөхийн ихтэрэр үстэ англи хэл заалгуулж исэн байтал. Аа тэгээ тэр үед газрын зураг байхгүй. Хаттаа нэг телефон харилцаа тогтоохоод явсан чинь Б гэдэг Америкийн биш 12 гишүүг санаж байна. Онгоцор энэ жингийн замаар яваад очсон байтал. Тэгээ тэнд очингууд Дэвон тасч авсан байтал. Дэвон хадаг барай золох гэсэн чинь бүгдээр Монгол улсын бүрэн эрх төлөөлөгч би сайн авчирлаа гэж тавар хэлсэн гэж байна шүү дээ. Хадгийг нь хүлээж авах гих мэтлэг сонсон түүх байдал. За тэгэл 25 27 онд л шүү дээ. 10,000 ячаа гэдэг чи хийх юм байгаа байхгүй. За тэгэл осол Монголын ардын намайг бид их дэмжижсэн. Буй нөхөхийн гат тийшээ явуулж байж мэрсэ хаханга гэдэг ус байжсэн. А тэднэрт бол 50,000 ячаа өгч байсан баг. А тэр үед бол бүгдээр Төвөн Монголын ус ард ус гэж байгуулах тийм бодлого явуулжсэн. Тэгээ тэр нь болчиход Маршал өрмөн уулаа нэгтгэж чадаг. Тэрэнд их гутарсан байдаг. Тэгээ тэрний гавь янд бол 90 хоног хилэн байсан. Хилэнэгээд хил нэгтэрч араа нэг адуу малта нэг араа баян чинэлэг усууд нь бол манай Монгол руу орж ирсэн байдаг баг. Одоо Шарибуу гэдэг нэг хүн байсан. Нэг том нам хүн. Тэр одоо Хөлнөмбөр аймаг асууш алвтууд очроод одоо Дорнотод Хөлнөмбөр сум гэж байна шүү дээ. Тэр үнэ алвтууд байгуулсан. Тэр их сонь сонь түүхүүд их би. Яг нь Монголд бол ингээд хараад байхад бол Дэн Сяопин Монголоор дамжиж байж таа Оросд комитетний хурлд явжсэн байдаг. За эхлээд байж дотоод Монголын ардын хамсал намтай харилцаа тогтоох гэж үзээд. Дараад нь болохгүй болох теэр үйлдвэрчний эвлэлийн хятадын үйлдвэрчний эвлэлийн тэ гэрээ байгуулсан байдаг. За хятад тэр үед 20-д он 2 засаг тогтсон. Нэг нь болох теэр өмнө засгийн газар гэдэг сун хэцэн гэдэг хятадын ачсан үзэл бодолтой хүн байж та. Тэр үл тэд нар бол өмд хэт тул Монголын засгад хөлийн жиш орчсон. А Бээжингийн засгийн газар нь болох теэр энэ чинь Жанзолийн гээ Дончируй гээд Гамандааны жихэн усуд байж л да. А тэд нар бол Монголын тусгад хөлийн жиш орох. Харин Монголын тусгад багт устгах тал дээр явчихсан. А тэгээд Дунд тэргийн ус гэж байгуулгангууд анхны ерөнхийлөгч нь Яншика байсан. А тэр Яншихот гэдэг нэг яриад байдаг шүү мөнгө. Ингээ бүлэг тэр яадаг. Тэр чинь Яншикийн толготой байхгүй. Тэгээ Яншикаф гэхдээ нэг гэдэг жингэнд. Тэр зоос өдр чинь бол их байжилтэн Монголд. Одоо ч сүмэс. Саяхан энэ хил нэгдэн гуут нэг нь оч 10 янаар зараад манах чих зөөсөн дөө. Би бол 85 онд харьцаа сайжруулгад очиж мэрэгчлэл ажилласан хятад. Энэс хойш монголчууд урагшаах цовсон. Монгол хевсэ аваачаад тэнд 400 төгрөг байсан бол 400 байнаар зардаг байлаа. Яншхот 10 янаар банкуд нуудалтад авчдаг байсан. Гэх мэтлээ. Тэгээ одоо үндсэндээ тэр 85 оноос хойш би одоо ингээ харахад 36 жилийн дотор энэ улс бол хөлтөр бослоо. Дээвэн шахаа өмссөн нөгөө цэнхэр өмдтөө өмдө өмдөн өмссөн ийм артан байлаа шүү дээ. Тэгсэн одоо тэр ийм шахаа өмсөхөө болсон. Одоо дэлхийн ямар сайн брэндүүд вэ тэр хувцаар хувцалдаг болсон. Цэнхэр хувцастай нөгөө хувцастай байхгүй болсон. Хятадын амьдрал өрхөө сайжирсан нүдэн дээр байгаа байхгүй. Манай Монгол 3 сая хүн амтай ажиллаж. Гэхдээ тэгэл одоо одоо 3 сая 300 хүнээ бид нар чинь олигтой авч явж чадахгүй шүү дээ. А бид нар шиг хятадас илүү амжирнгатай байсан монгол хүмүүс. Тэгш одоо яаж байхгүй. Юм хийх болцсон. А одоо аль ширээс болсруулж чадахгүй шүү дээ. Тэр хийж чадахгүй байна. Наснал руу авч ир. Нэг юм тийжээ нөгөө бэлчээр даасч буусчих шүү дээ. Ямаа гэдэг шаардлагатай амт юм л үнсээр мэддэг. Ноолор нь үнтэй уушраас манайхан тийжээ гэдэг юм л.
30,000-аас одоо 60 удалуу. Одоо 60,000 байгаа хаа. Тий, одоо тэгээд мал ихэд авал монголч юм дэлхийн нэг номер. Хятад гэж асуудгийн. Танаас одоо хэдэн сая мал тамгиг? Манайх нэмэх хасах. 10-гээ 70 сая гэж бодчих гэсэн. Их тоо ба штэ гэж. Үнэхээр их тоо гох. Одоо тэгээ малын махны үнийг хардаа хэд болов? Сүүлийн хоёр одоо 10,000 гарцсан тул явж байгаа штэ. Одоо баруун удахгүй 20,000 гөрөх нэ. Би одоо ер нь тэгхэл юм л дээ. Аа тэгээ сая сонголын өмнө баахан мөнгө авилж аргалаа. Энэ хэмжээгээр 300 мянга тараасан тийм үү? Ингээд яасан чи юм уу нүсэд байна. Одоо цэр хорогдсон болчлоо. Сая сая гэхдээ тэр сая сая өгөх гэсэн чинь одоо Монголд 500 өөрөх байна гэж бодлоо тэр яваад өгнөстэй энэ тооч. Тэгээд одоо тэрнээсээ болоод ингээд цайрчихад байна шүү дээ үнэндээ. Бас эргэтэс судалгаа явуулж үзэхэд мөнгө өгөөд төхөл хороо тавих нь зүйтэй гэсэн хариулт ирж байна л да. Та энэ талаар юу гэж бодлоо? Үгүй манай биш уртлын усуудтай холбоот хэдэн асуудгий. 3-3 сая төгрөг өгөөл яачтал тэгээд нэг бүтэн сар ахс орчтуул тэгээд энэ байхгүй болно шүү дээ гэж. Хятад улс сая ковид-19 сар тахлын төгсөл байдлаа эдийн засагт ямар арга хэмжээ авч тогтворжуулсан юм бэ? Гэхдээ одоо хятад ч юм ба шүү дээ хамгийн сонь вакцины хийлгэхгүй шүү дээ. Яа. Итэрэг итгэхгүй. Хоол ундд тохиролно гэдэг юм ярьж шүү дээ. Одоо манайх ч хүмүүс амар бараг 70% нь шүү дээ. Хийлгэх ч гэдэг байгаа шүү дээ. Тэгтэл одоо нөгөө эмзэг бүлгийн усуудад төрүүлээд хийцсэн. Тэгсэн одоо 20-аас хойш насных нь энэ том үгч аваад эхэллээ шүү дээ. Тэгээд энэ актер юм байна одоо. Тэгээд үнэхээр энэ өвчин хятадаас гарсан тийм үү? Вакциналт. Одоо Монгол хэрэл одоо бараг үндсэндээ бактериологийн зэвсэг алдсан гэсэнтэй адилхан байна. Тэрхэ дарчлаа шүү дээ нарт. Энэ бол үнэхээр гайхалтай. Дарцсан. Одоо бид нэг доох гэл яриад идэг байсан. Энд чинь бол одоо бас л тэгэл өрөндөхний гаргасан тэгээ юу вэ? Вакцина алдаа л тэр. Аа тэгэл шуу томоо гэл гарсан. Тэр чинь орсох гэсэн вакцина гэж байна. Вакцина нь үү? Тэ. Тэр алдсан. Орс хятад тэр чинь бол одоо их актер нян хийж одоо бас эн чинь нөгөө хүтэн дайны юм чинь үргэлжилж байна шүү дээ. Хин нэлээ актер вакцинт болох нь гэсэн нэмцэл явж байгаа байхгүй. Бас тийм бол байна. Байлгүй их. Тэгээ одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь хятадын юу гэдэг хятад буруу үг гэсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь хөдлөхгүй байна гэж тарамчин баахан яллаа шүү дээ. Тэгээ Америкчин яа бодоо тэгээ тэгэл одоо нэг модерн гэдэг нь илүү юм байна. Тэгээд Pfizer гэдэг нь гайгүй юм байна. AstraZeneca гэдэг нь одоо тэгээд Angela Merkel цэрийг хэлсэн гэж сая хоёр тань бас өөр юм хэллээ гэж байна. Аа хятадын нэг хэсэг бол Тайван гэдэг газар бий гэдэг юм. Аа тэд нар хат вакцины хийлгэхгүй гэж байна. Энэ хоёр чинь хоорондоо бас нэг нь хөлийн зөвшөөрдгөө. А бас тустай. Үсэл болж дандсан тустай байна. 50 ч одоо нэг 25% юм байна шүү дээ. 30% нь бол их газартайгаа нийлнэ гэдэг гэж. 30% нь тусгаар болно гэсэн юм. А 30% нь яхааш мэддэггүй. Ийм санаа. Нэг арт хүмүүс тэгээд хоёр өөр байгаа байхгүй. За тэгэл одоо энэ вакцины гарлаа энийг дарж чадлаа. А тэгээд ямар их тусламж үзэл Тэгээд хятадын гин буруу хаахалж дэлхийн эрүүл мэндэд эргэжэлд нортлоо Трамп ч гэсэн бахал ярьлаа шүү дээ. Хятад улс бол үнэхээр юм бас хөдөлмөр чард юм. Яг хятадаас шүүс бид сурах юм байна. Тэгээд манайх л одоо хятадг төр л одоо нөгөө нэг маар орс хаашд гэж ойлгоод байдаг уу? Тий, нэг ногоон үнэрчсэн сармис өртөөс уусууд гэд цэврэд байдаг шүү дээ. Одоо энэ ус шиг бол хамгийн их урт наслж байна. Тэх хөдөлмөр шаардсан. Ерөөсө хөдөлмөр голдгүй юм гэтэн бол. Ямар ч юм хийн. А хийх хэрэгтэй биш тэ бүр цаана гарч санаа намардаг. Манайх бол цомон зантаа. Тоохгүй шүү манайх ч. Нэг их хаатын утан болоо тэр уу дээрс. Нэг л том юм ярина.
ус хөрөнд амсан ярих ярэ дуртай. А тэгээ нүүдлийн амьдралтай уулзраас бид нар бол шүү дээ ингээд хамтдаа юм хийж чаддаг. Юм хамтдаа бүтээж чаддаг. А юм өвдөлтөөл сан гэж байна. 45 онд Байшинтийн девиз гэмэнд девиз байсан баг. Дэлхийн 2 дахь удаач нөгөө чөлөлтөд ангид явлаа шүү дээ дахид чи. Нөгөө тэр чинь тэр девиз татан богдонгоо тэгэл нэг хоёр орны дотор байхгүй хосолж байгаа. Орос зэрэг ангараа явсан бас л тэгсэн шүү дээ. Баг нуур одоо хаанууд гэдэг нь ч юм бол одоо хамгийн зөөгдсөн шүү дээ. Мангас хайг үлдсэн одоо энэ налахын хажуудлын дэрэвэнд багш шүү дээ. Гараа тохлоо багш. Тэдний юм нь үлдсэн. За бас хятадын коммунист намын 100 жилийн ой тохиож байхад холбогдвол Баясах докторгоо нэмжлэхээ дамжуулж өгөөч гэж хүсэж байна. За тэгээд энэ хятадын коммунист намын 100 жилийн ой ингээд 7 сарын 1-нд тэмдэглэх гэж байна. За энэтэй холбогдуулаад энэ намын удирдлагад орох хятад улс бол гайхалтай амжилт үзүүлж чадлаа. Тэгээд 2035 онд бол одоо Донс давхрахтай хүн амын 80% нь бол хөгжид дэвчих юм байна гэдэг бид нар гэрэлгээгээтэй харж байна. Монгол хэттэй харилцаа бол ер нь зөв тийшээ сайн явж байна гэж. За ингээд баяр хүргье. Он цагийн хэлхээс нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Бидний нэвтрүүлгийн зочин хамт Монгол улсын ерөнхийлөгчийн үндэсний аюулгүй байдал хариуцсан шинжээч, түүхэн шинжлэх ухааны доктор, профессор, Монгол улсын гавья төгс Жамсрангийн Баясах доктор нь оролцлоо.